Хайсан бүхнээ эндээс сэтгэцгээ маань. Сайн байна уу хайртан, чамайгаа яг одоо дурсан сон. Жаргалтай байсан тэр мөчөө би дурсан уйлан сон. Гунигтэн амьдралын өөдөөс ганцаараа гүйх хэцүү. Гутарч байна чамайгаа алдсандаа харамсаж байна. Хаана байна вэ? Харин тэр нялхарсан үг чинь хаана вэ? Хас ирвэ энэ зүүдний минь шөнөөр чи хаана вэ? Үнсмээр байна үнэнч байснаа би чамд харуулмаар байна. Үлдээмээр өрчүү гэж читэй би тэврүүлмээр байна. Цаг хугацаа урсан олож цаашдаа би ганцаар үлдэж, цагаа би харан дурсаж, царайг чин үгээлэн сон. Нүд адилхан чамайгаа хүрээд ирсэн мэт төсөөлдөг. Нүгэ доцсон ч гариг чинь дурсамж чинь төлөөлдөг. Харцахгүй гэж чиний хэлсэн үг чинь хаашаа нисэн? Хаана байна миний хайрын гигэн өдрүүд? Зүсэр борон сэтгэл шаналан эмнэлэн уйлах юм хайрт минь. Бурхан түүнд минь яагаад хатуу хандна вэ? Хорвоо тэрний тайрлан иймэд богино байсан юм гэж үү? Тэнгэрт хайлахаас өмнө намайгаа хайрлаж байсансан. Дөнгөж 18 насыг зовлож явж байсансан. 40 гарсан ээжээсээ түрүүш тэнгэрт оцсон. Бурханаас ганцхан чамайгаа гуйж судагсан. Чамтайгаа хамтаа байхыг би хүлээж байсансан. Гэтэл хүсэл минь бүтээгүй нулимс минь хатаагүй насан дөнгөж дэлбэлж байсан миний хайр надад дөнгөж дасаж хайрлаж байсансан. Насан туршдаа хамтаа цугтаа гэж амласансан. Харин намайг тоогоогүй хаслах харин би хүсээгүй хорвоо ертөнцөд хайр байдаг гэдэгт итэг. Хонгор чамдаа хязгааргүй хайртай гэдэгт итэг. Бүсгүй хүнийг зоохгүй чи худлаа үнэн амлахгүй. Бүлээн хайрын дуугаар би худлаа үнэн дуулахгүй. Харцахгүй гэж чиний хэлсэн үг чинь хаашаа нисэн? Хаана байна миний хайрын гигэн өдрүүд? Зүсэр борон сэтгэл шаналан эмнэлэн уйлах юм хайрт минь. Сэтгэцгээ маань. Харамсаж байна хайрыг минь бурхан авсан харамсаж байна. Хатуу байна энэ зүрхнийхээ гүнээ шаналж байна. Шаналсан сэтгэл зөвхөн чамайгаа санан дурсан. Санахдаа чамайгаа өвгөлөн байгаас чинь уйлна. Одоо бол би ганцаараа ойролмоор би чангаараа ойр ганцаар юм шиг хэцүү санагдаж байна миний хайраа. Хүн ер нь хайрынхаа дэргэд нь байхдаа жаргалтай. Хүрээ тэр миний хайр хүлээсээр сон би чамайг..